Манай хоёр бүсгүй машинаа дор тавьчаад ирж гин гинэ. Гэнэт угтъя. Айлах юм. Дан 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 дан. За, сайн байцгаана уу? Өглөөний мэнд, өглөөний мэнд. За, одоо хэд дэх удаагаа буудал тонох гэж байна? Анхных шүү. Хэд дэх удаагаа буудал? Оо. За, ингээд Улаанбаатар хотод буудал тонох гэж байна манай хамт олон. Нэр яахаа хэлээгүй юм байна. AZH үс арчилгааны брэнд байдаг. Анх удаа одоо ингээд бөөндөө бид нар хамт нэг өдрийг ажлын бус цагаар хөгжилтэй өнгөрөөх гэж байна. Тэгээ сая манай хамтарч ажиллаж байгаа хөөрхөн бүсгүй маань орж ирж байна. За. Тэгээ хэн хэн хаагур хаагур орж ирэх нь бүгд харъя. Өглөө 6-аас 8-ын хооронд 30 төгрөгийн буудалд үйлчлүүлж байгаа хүмүүсээс гадна бас энэ хүмүүс орж ирж өглөөний цай уудаг юм байна тий. Ахаа. Аа, мэдмээр юм байна. Нэг го өглөө 6-ад орж ирэхэд л гоё будгаа цэмцгэр юм охидууд угтаж шээ. За, бид нар өрөөгөө авлаа. 16. 14 тэ би 14-рөө буугаад очие за. Аа, за, орч багтчих юм байна. 14-т уулзъя. Түлхүүрээ. Аа, вау. Энэ шиг шууд дамжчихсан юм бэ, тэ. Оо, вау, танай өрөө чи ямар гоё юм. Аа, вау. Гоё юм уу? Аа, хөөх ийм гоё хар даа. Оо, вау. Бид эдэд гоё захиа бичсэн байна. Жимс тавьсан байна. За, миний хүүхдүүд жимс идээрээ. Ямар гоё тухтай юм бэ? Оо, юу вэ? Юу вэ, юу вэ, юу вэ? Оо, энэ чинь бүр гоё юм шүү дээ бас. Шампань. Баярлалаа. Энэ хараа ийм гоё захиатай байна гэж бодчих. Хатагтай Ундармаа танаа гэнэ бүр зориулаад Новотел Улаанбаатар зочд буудалд тавтай морил та манай зочд буудалд байрлах хугацаанд хамгийн их тав тухыг мэдэрч өөрийн хайртай хүмүүсийн хамтаар дурсамж дүүрэн нэгэн өдрийг өнгөрүүлж чадна гэдэгт бид найдаж байна. Хүндэтгэсэн Новотел Улаанбаатар зочд буудлын хамт олон. Ийм гоё хараа. Fruit platter. Яасан гоё юм бэ нэрээ. Энэ их ажлын хажуугаар ингэж амарна гэдэг чинь их хувь заяа шүү. За, одоо ёстой гоё. Танилцгаа, манай гэртээ танилцгаа. Яна дандаа ингэж үзээд идэв, ямар учиртай юм бол. Охоо. Яасан гоё юм бэ нэрээ. Улаанбаатар хотын төв тэр аяараа харагдаж байна. Том цонхтой байна. Энэ харалтаа. Энд чинь нөхрийгөө харангаа банд суух нь шүү дээ. Энэ ямар гоё юм бэ? Хоёр угаалтуртай. Дүүштэй. 0 8-нд энд бас ямар хаалга байгаа. Оо, ингээ гарах юм биш үү манайхаа. Одоо ингээ энэ миний юм байгаа юм байна. Ингээд гарах юм биш. За, охидууддаа зориулаад орой өрөөндөө орно миний чемоданы юм. Вино. A few moments later. Хөөе, юу за чемоданыхаа юм гаргаад ир. Чемоданы? Аа. Чемоданы юм. Гаргацсан. Ямар чемоданы хараа аа чемоданы юм гэж мэдэхгүй юу? Мэдэхгүй. Чемоданы юм гэхээр яна энэ дээр үе бидний яриа байсан юм байна. Хууч чуулгах юм байна. Чемоданы юм гэхээр бид нар ингээд нөгөө уух юм ба дээр үед бол архи. Одоо бол wine. Аа. Тэгээ яг хүүхдэд муу юм заадаг. За за яхаа. Надад шингэн юм гэвэл юм лээ. За чи түр чемоданы юм гээд энийг л алгачих. За. За. Бүр түрүү чи яриаг окей. Анх удаа буудалд бууж байгаа нь үнэн юм уу? Үнэн. Ингээ шокдоос гараагүй бараг салгалаа. Нээрээ манай Моги болохоор анагаах ухааны дээд сургуулийн шүдний эмчийн ангид сурдаг тий. Одоо хэд курс? Хоёр. Хоёрдугаар курс. Тэгээд хагас сайн бүтэн сайн өдөр буюу амралтын өдрүүдэд Шангрила дээр худалдааны зөвлөх. За манай үзэсгэлэнт бүсгүй Чимка хэдэн номерын өрөөнд байгааг харцгаая. Хатагтай хэдэн номерын өрөөнд байгаа вэ? Аа, тэнд байгаа юм байна. За. Очиж шүү. Дахин сайн уу? За ийшээ ингээд одоо бид хэд шинэ бүтээгдэхүүнийхээ танилцуулгыг хийхээр ингээ meeting room руу одоо би ингээ явж гин. Хэдүүлээ хөдөө явсан бол цаг алдах байсан байна тий. Тий. Тийм үү? Тий. Тэгээд буудалд гоё тухтай байгаарай. Яг л нэг гоё зүгээр өөрөө амраа явж байгаа юм шиг байгаарай. А тэгээд цаг 30 минутыг Чимка дээр авна. Та нарын цагийг хулгайлна. А яагаад вэ гэвэл бид нар дараагийн захиалгаа хийгээд шинэ бүтээгдэхүүнүүд ирсэн байгаа. Тэгээд энэ бүтээгдэхүүнийхээ танилцуулгыг хийе. Тэгээ манай сейлсүүд, худалдааны төлөөлөгч нар хүмүүст гоё зөв тайлбарлаж хүмүүсийн үсийг өшөө бялтгануулахын төлөө тэгээ бүх хүмүүстээ гоё юмнуудаа тайлбарлаж суръя. Тэгээ бүтээгдэхүүнээ тайлбарлаж суръя. Тэгээ ерөөсөө өнөөдөр бол цаг 30 минут ажил. Бусад нь амралт. Дээрэс нь мэдээж эрүүл хуучин дээр эрүүл үс болно. Тэр бүхэн дээр бид нар хажуугийнхаа хүмүүст ерөөсөө одоо нэг тийм хэцүү энерги тавьж болохгүй. Чадхаараа л инээмсэглэх гэсэн. Тэ? Тэгж байж бид нар хүмүүст гоё юм өгнө. Бид нараас бүтээгдэхүүнээ зарах хэвээр. А манай бүтээгдэхүүн чанартай юм чинь бас итгэлтэй байх хэвээр. Окей тэ? За амжилт. Нөгөө дуртай тосыг маань сонгуулж байгаа нь их таалагдлаа. Дээрэс нь нөгөө одоо хөлийн бэрхшээлтэй хүмүүс байх юм бол одоо илэрхийлэх боломжгүй шүү дээ. Хэтэрхий чанга барих ч юм уу сулдаад байгаа тохиолдолд тийжээ урьдчилаад бас одоо хүмүүсийн асуумж аваад явж байгаа нь таалагдсан. สวัสดีค่ะ Хараарай, энийг хараарай манайхаан. Энэ солонгос кинон дээр эмэгтэйчүүд нөгөө дандаа саунд ордог шүү дээ, тий? Саунд орчоол яг ингээд суудаг байхгүй юу? Өдөр болгон бид нар чи одоо ингээл нэг 2 сар орчим болчихлоо шүү дээ. Тэгэл дандаа л хүүе тэрнээс тэдийг захиалсан, эдийг авсан, өнөөдрийн орлого тэд тэрний хүргэлт яасан бэ маасан бэ гэж дандаа ярьдаг хүмүүс чинь өнөөдөр хүүе саундаа орох уу, массажиндаа орох уу, массаж юм тэгсэн чинь үнэхээр гоё. Тэг бас гэр бүлээрээ ирдэг нь илүү гоё л. Тэ? Ce soir, je te suis. Ce soir, jusqu'à l'infini. Ce soir, ce soir, ce soir. А энэ меню юм уу? Оо, сонин шүү. Байнга юм байт юм уу? Ойр сонин уншаагүй. Виноны тухай. Манайхан юу идэх юм? Хоол нь гоё гоё юмнууд байгаа юм шиг. Бүгд өөр өөр хоол захиалж идэх үү? За тэг. Дубай маань өөрөө нэг French restaurant, тэгээд яг нөгөө нэг French based нөгөө French хоолон дээр яг суурлаад ерөнхийдөө Italian тэнгүүтээ little Asian тийм cuisine ингээд mix хийсэн тийм ресторан байгаа юм. Тэгээ хоол нь өөрөө тийм өөрөө чи идэж байгаа хоол poulet basquaise гэж одоо яг жинхэнэ French dish. А carbonara юугаар хийдэг болох монгол шиг бейконоор хийдэг. Энэ guanciale гэдэг гахайн хацрын уцан мах гэдэг байхгүй. Тий. Тэгээ тэрүүгээрээ яг юугаар өндгөөр тэгээд parmesan cheese одоо цохиж яг юу өтгөн согоосон гаргаж байгаа. Тий. Гол утга тийм. Баярлалаа. Баярлалаа. За энэ баярлалаа. Баярлалаа. Тэгээ би хамгийн гол нь яагаад Novotel-ыг сонгосон гэж манай хобби энд ажилладаг. Миний бүр багын найз байхгүй юу. Тэгээ би нэг ажилтан юм чинь ингээд хөөе чи над руу нэг жоохон өрөөнийхөө бичлэгийг явуулаач гэсэн чи яасан гэж нөгөө буудлынхаа өрөө болгоно бичлэгийг явуулсан. Би буруу хэлсэн. Тэгснэ үгүй ээ ресторан, саун маун юу эдий Гэлтэй би бассейн гэж байна гэж бодоогүй. Тэгээ явуулсан чинь бүр ингээл бассейны бичлэг ирэл гэсэн. Би бүр өө за энэ юм байна. Бараг замдаа аймар их захиулсан. Тийм. Тийм. Яг гадаадад байгаа мэдрэмжийг өгч байгаа. Тэгээд тай массаж бүр тасархай. Тэгээ бүр мэргэжлийн тай хүмүүс нь өөрсдөө биш тий. Тэнгүүтээ бид нар өнөөдөр өглөөнөөс хойш гурван өөр газар хоол идчихэж байгаа байхгүй тий. Тийм. Ихтэй идэв юм тий. Тэгээд намайг уус манай бүр аймар гоё. Аймар гоё. Тэгээ хамгийн гол нөгөө нэг юм үзэж биш найзаараа сонгосон. Яг үнэ тий. Би ийм гоё газар сонгосондоо баяртай. Тийм тэгэхээр гоё ресторан тэгэхээр гоё юм. За тэгээ амжилттай өглөө. Дараа өнөөдөр тай массажинд орсон дараа жил борлуулалтаа сайн хийгээд Таиланд явах болтугай. Тийм. Ее..